Дэлхийн их хаан Чингис бидний цаг үед амьд сэрүүн амьдарсаар Тэнгэрийн хаадын чуулганыг хуралдуулж нууцаасаа дэлгэн монголчуудаа дуудан их хөнгөргэн дэлдэжээ. ертөнцийн түүхийг бичсэн монголчууд энэ гариг дээр юу бүтээснээ умартаснаас дэлхийд андажин хөлсгөлөн ядуурл атаа хорсолд нэрвэгдлээ. Хүн төрлөختнийг аврах хааны элчийг эл тэнгэр хэмээн нэрийдэн Атгаалжингийн 15 толгойг дарах хүч чадлыг шингээж дэлхий рүү илгээсвэ. Дэлхийн хүмүүс бие биедээ хайргүй байж ганцаадах тэр тусмаа монголчууд сул дорой байх нь надад ашигтай. Ингэснээр бид дэлхийн эзэн сууж хүн төрлөختнийг ноёхох болно. Чингис хааны элч ил тэнгэрээс хүн төрлөختний ирээдүйн нууцыг